Надад Pixar-ын ингээд кинонуудын юу нь хамгийн таалагддаг гэхээр ингээд агуу тийм бие сонсогчдоо яана бүр ингээд хилэм оролцчихжээ яана. За дахиад хэлээ. Урваа. И. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Болдог гэр бодлоодынхаас мэдчилж байна. Өнөөдрийн дугаараар Эми Наса. Хоёр байна. За тэгээд айгүй удаан дугаар ерөөсөө орсонгүй подкастаа хөтөлгөө бүр үнэхээр удсан байна. Бараг 2-3 сар болсон байна. Тэгээд шинэ жил боллоо. Он солигдлоо. Юм юм боллоо. Носогоор шинэ оноо сайхан гаргасан уу? Юу хийвдээ? Сайхан гаргалаа. Он гараад юу нэг амар завгүй болчихлоо. Яг ажил хайлт эхэлж байгаа. Тийм болохоор ажил хайж байна. Тэгээд бас одоо мастрийн 2-р курс руу орно гэхээр судалгаагаа яг бүр эхлүүлэх хэрэгтэй болчиход тэр дээр жоохон завгүй яваад байгаа. Аха, тийм шээ. Яг болно. Хажаа орно подкаст байгаа. Харин тийм сүлд насаа маань манаа нөгөө веган цагаан хоолтон холомтой цог хийсэн подкаст байгаа тий. Би болохоор бүр дээр бас манай 2-р очин сэтгэл судлаач сайн санаачтай цог подкаст хийсэн байгаа. Тэгээд өнөөдрийн дугаараар бид хоёр арай өөр нэг зочингууд дугаар бид хоёр өөрсдөө гоё одоо киноны ревю хийж үзэх гээд. Тэгээд би бол анх удаа хийж байна. Би бас анх удаа шүү. Оо тийм үү? Тийм, хоёулаа ингээд попкорн дугаар анх удаа хийж байгаа. А тийм юм биш. Нөгөө хэд чи идэг байсан юм байна. Яг хийдэггүй хоёр нь хийж байгаа юм байна анх удаа. Манайхан чи урд нь болохоор попкорн дугаарын нөгөө Queen's Gambit тэгэл Django гэх амар олон кинонууд дээр попкорн дугаарыг хийсэн. Тэгээд кино үздэг хүмүүс айгуу сайн сонсдог. Тэгээд айгуу тийм гоё эрэлттэй дугаар байгаа. Тэгээд энэ удаагийн дугаараараа миний бэкграундаас харж байгаа ямар киноны талаар ярих гэж байгаа. Pixar одоо анимашны Soul гэд шинээр гарсан айгуу тийм гоё анимашн байгаа. Тэгээд би бол ер нь нэх айгуу үзээд байдаггүй анимашн. Гэхдээ Pixar-ын одоо кинороод бол бараг бүгдийг үзсэн дөө. Надад ягаад ч юм бүр цаанаасаа ингээд айгуу хөөрхөн санагдаад таалагдаад байна. Тэгээд үзэхгүй ахын аргагүй. Тэгээд энэ удаагийнх бас надад үнэхээр гоё сайхан сэтгэл төрсөн учраас энэ дугаар дээр бас гоё ревю хий гэж бодлоо. Наса бас хэр үздэг вэ? Pixar амар дуртай юу? Pixar-ч ер нь тэгэл баг нас шүү дээ бидний. Тийштэй одоо ихэд бас ингээд Pixar-ын талаар ерөнхийн ингээд мэдээлэл нь уншлаа л та тэгсэн чинь хамгийн анх 1979 онд байгуулагдсан байна. Тэгээд яг 2006 оноос хойшоо Disney худалдаж аваад Disney-д одоо кинонууд хийдэг болсон юм шиг. Тэгээд хамгийн алдартай хийсэн кинонууд нь гэх юм бол бидний мэдхээр нөгөө Тогломын түүх. Тий, тий, тий. Toy Story. Тэгээд Finding Nemo. Nemo. Тийштэй. Өндөө бүр ингээд үлддэг хайсаха. Юу бас Pixar биз дээ Incredibles гэдэг нөгөө нэг гайхамшигт гэр бүл тийштэй. Тэгэхээр угаасаа бидний хүүхэд нас тэгээ хамгийн дуртай бүх хүүхдийн кино одоо кинонууд хийсэн тийм компани бас ятчгүй Pixar байдаг юм билэ. Тэгээд энэ удаагийнхаа бас одоо хамгийн сүүлд гарсан 20 оны тий 20 он 21 онд гарсан 20 он тий 20 он тий Pixar би бас яхуу үзсэн л дээ. Тэгээд бас айгүй гоё байсан. Тэгээ спойлер гэж магадгүй шүү. Энэ киноны бас ингээд ревю хийж байгаа учраас бас болсон үйл явдлыг ингээд ярьж задалж ингээд нэг хальт ярих учраас жоохон анх үзээгүй хүмүүс бол спойлер гэж магадгүй. Гэхдээ спойлерцсан ч гэсэн айгүй тийм зөв спойлерт нь дараа үсгэд амар гоё шимтгэр тий. Энэ ингээд мэдээллийг аваад үсгэд нэр ийм байсан юм байна штэ ч юм уу. Тэгэж үсгэр тийм гоё спойлерт гэж хичээх болно. За тэгээ үзсэн хүмүүс нь бас илүү гоё сонирхолтой байх гэж бодож байна. За киноны үйл явцыг ингээд хальт ингээд жоохон тодорхойлбол яг юуны тухай кино юм бэ? Насаа тайлбарлавал энэ маань юу агуулдаг? Тийм. Ерөнхийд бол ингээд сүүлийн үед яг ингээд Pixar Disney-ийн гаргасан кинонуудыг харсан уу? Одоо ингээд бидний үзсээр Coco байгаа. Тэгэл ингээд Up Mapt гээд ингээд юмнаас хурц болохоор харин яг одоо энэ удагийн сүүлээр одоо орчуулга сүнснүүд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сүнсний энэгээр юу л гэсэн юм хэрэг? Ерөнхийн утгаар нь амьдралын талаар хүн яг яаж амьдрах ёстой юм бэ? Өдөр тутмын амьдрал нь яг яаж хүмүүс нөлөөлөд байгаа юм ч юм уу? Тиймэрхүү мессеж л өгөхгүй дээ гэж бодсон. Тийм. Soul гэдэг тийм одоо хүний амин сүнс одоо юу тэрийг яг ghost гэсэн утгатай сүнс бол биш тийм одоо хүний амин сүнс гэх юм уу одоо жоохон цаад утгаараа тийм утгатай гоо амьдралын талаар тийм харуулсан гоо анимашн байсан. Тийм ер нь Pixar-ын ингэж сүнслэг гэж орчуулсаад байгаа юм да тийм хайсаа. Тийм ер нь бас сүнслэгтэй. Гэхдээ Pixar-ын кинонууд ягаад ч юм ингээд бүгд цаанаасаа нэг тийм гоё мэд ингээд гоё
амьдралын ухаан ч юм уу ямар нэгэн мессеж өгөөд гэдэг нэг юм мэдрэгддэг үү? Тийм, ерөнхийдөө үзэнгүүт ингээл дараа нэг юм ойлгохлаа. За тэр юм байх. Заавал тэгдэг те. Тийм, гэхдээ би бас нэг жоохон амар критик майндтай гэх юм уу? Юм сүмжлэх амар харагдтай. Тэнгүүд ингээл харангуут ерөнхийдөө бол ингээд киноос дандаа нэг жижиг алт олж чаддаг. Тэгэл сүүлийн нөгөө Снедер бол нэг хитрхи романтик гэдэг штэ. Аа. Романтик хиймэрхүү байдлыг хитрхиих ингээд харуулах гэж хичээгээд байдаг гэдэг талаас жоохон шүмжлээ анх. Гэтэ ерөнхийдөө бол үцгэд бол үнэхээр гоё. Тий, тий. Угаасаа гэтэ бас үдчихэж байгаа хүмүүс мань гоё жас ингээд enjoy хийж үзэх. Тэгээ бас биш дотроос нь гоё ухаж хараад юуг нь буруу байна, юуг нь гоё байна, юуг нь авах уу, юуг нь хаях уу ч юм уу тий тэгэж үзэх юм бол бас илүү гоё сонирхолтой байдаг байх гэж боддог. Тэгээд надад Pixar-ын ингээд кинонуудын юу нь хамгийг таалагддаг гэхээр ингээд агуу тийм хөрхөн амьдралд ингээд ойрхон ч юм шиг ингээд дүрөт бүтээдэг. Нэх хөрхөн ингээд тэр ингээд одоо анимашн ч нэ одоо агуу тийм гоё ажил юм байна шүү дээ. Ер нь ингээд тийм юмний дүрийг бүтээж зурна гэдэг чинь нэг тийм агуу тийм гоё санагдаж байгаа юм. Нэх хөрхөн ингээд хөрх ихтүүтэй дүрнүүд ингээд байгаад тахаар нэг тийм яг ийм хүн гэсэн амьдралд ингээд байдаг та гэсэн дүр ингээд гаргадаг учраас хүмүүс ингээд амар гоё зүрхэндээ хүлээж авч үзтээ юм болов гэж бодсон. Тэгээ надад ч гэсэн ингээд одоо энэ Soul гэдэг кинонд гардаг Joe Gardner гэдэг одоо гол дүртэй гол дүрийн жаз хөгжимч. За тэгээд 22 гэд одоо бие олоогүй дэлхий рүү очиагүй байгаа хараахан төрөөгөө байгаа сүнс энэ хоёр гол дүр байгаа. Тэгээд 22 гэдэг тийм соол байгаа. Тэгээд 22 надад амар игдэтэй санагдаад бүр ингээд яаж тийм хөөрхөн соол гаргаж ирч чаддаг байна гэх нэг тийм одоо анимашны арт байгаа. Тэр артист уус тэгээд эдиторуд бас айгүй тийм Pixar бүр ингээд яг шилж авдаг бахна гэдэг нь мэдгэцсэн. Айгүй тийм өөр ингээд онцлогтэй өөр анимашнаас хараад хахаар тэр нь надад айгүй таалагдаад байдیں۔ Тэгээд тийм учраас баг бүх кинонд амар дуртай. Тийм Pixar-ын кинод гоё л доо. Хамгийн сүүлд яг Pixar-аас таалагдсан кино гэх юм бол Inside Out юм байна. Хамгийн төстэй гэх юм бол Inside Out гэсэн кино та. Аха. Яг ингээд бас л emotion-ы тухай шүү дээ. Одоо ингээд сэтгэл юм. Аха. Одоо энэ нь болохоор бүр ингээд ерөнхийдөө амьдралын ингээд purpose буюу зорилго. Чирийг нь тодорхойлсон кино юм уу да гэж харуулга. Тэгэл ингээд айсаас ингээд аль болох олон талаас нь юмыг харуулах гал хичээгээд байна уу даа л гэж бодож штеп маа. Yes, харин тий. Ер нь бол маш олон тийм гоё мессежүүд өгөөдсэн санагдаж байна. Тэгээд огт үзээгүй байгаа хүмүүст нэгээ талт хэлэхэд бол юуны тухай вэ гэхээр агүй тийм зүгээр интродакшн нэгээ тавьчих тий. Joe Gardner гээд одоо бас агүй тийм гоё Pixar каналлах юм нэгэд бүх жүжигчтэй нөгөө нэгэд Black жүжигчдэр ингээд оруулсан тий. Бас Pixar нэг тийм кино байгаад байдаг гоо хальт ингээд Black одоо жүжигчэн оруулж ирдэж гэсэн энэ удаагийнх баг бүгхийн ингээд бүгдээрээ black skin тий хар арст жижигчд байсан. Тэгээ тэр нь болохоор айгу тийм дөрүүд байсан. Тэгээ тэр нь бас амар гоё бас шинэ дүр төрхтэй айгу тийм гоё сонирхолтой санагдсан. За тэгээ Joe Gardner гээд одоо дунд сургуульд хөгжмийн багшаар ажилладаг мөртлөөсөө өөрөө ингээд нэг тийм гоё jazz-ийн од болохыг хүсдэг нэг тийм ингээд гол дураар эхэлдэй юм аа. Тэгээд яг өөрийнхөө ингээ хиймээр байгаа зүйл нь ерөөсөө багшлах гэдгийг ерөөсөө ингээд хүлэн зөвшөөрдөг гэсэн мэт л айгүй тийм сайн багш юм шиг байна тийм. Яг хүм хөгтөд нь айгүй тийм дуртай юм сурдаг. Тэгээд өөрөө тэр ингээд багшлах ажилдаа ямар тийм passion байхгүй нэг тийм хүсэл эрмэлзэл байхгүй. Яг гэхдээ өөрийнхөө хүсдэг зүйл болохоор нэг тийм гоё жихэн live тайзан дээр аавшгэ гоё тийм ингээд аавнаас jazz хөгжмсэн байсан. Тэгээ аавынхаа ажил мөрөөдлийг ингээд биелүүлэх тийм гоё jazz хөгжмч би ингээд jazz-ыг тоглох гэж тэмдэглэхийг төрсэн гэж боддог тийм хүн байж байгаа. Тэгээд на ямар ч боломжгүй өөртөө одоо break авах гэж хэлдэг шүү дээ тийм ингээд артистууд тийм ингээд том break авлаа, том break та боллоо гэдэг нь ингээд ер нь бол ингээд successful болж ийн ингээд гоё алдартай болж ийн алдарт өрхөд төгчин даа гэсэн утгатай хүмүүсийн одоо код юм шиг байгаа ярианы код. Тэгээд яг тийм юм болдог. Гоё өөрийгөө ингээд тийм хөтдөг ингээд яаж хөгжмчнийхээ урд өөрийгөө батлах боломж олдоод тэгээд тэр хүн за төгөлчи чадах юм бол өнөө ойрын хүрээ дээр тайсан дээр хамт тоглоод үзье гэдэг гсэн чи амар баярлж тогтолж явж хагаад нөхрөө унаад өгчдөг тий. Тэр нэг айгу тийм гол юм шүү. Яг өгдөг биш ингээд биеийн сүнснээс цалаад явчихна. Тий, биеийн сүнснээс одоо ингэж яг өгөхгээд байж байгаа. Тий. Сүнс нь одоо ингэж одоо great beyond руу ингэж явж байгаа. Тэгээд тэнд очиод яг үнэхээр өгсөн одоо ингэж өөхөөс өмнө юу ихтэй вэ? Амьдрал гэж юу гэдэг вэ гэдгийг ингэж ойлгож 22 гэсэн бас ингэж дэлхийд арай төрөөгөө агаа тийм ингэж сүнстэй танилцлаа. Одоо зүгээргээд гоё хоорондоо ингэж гоё энэ каналаас ингэж үлдчихэд сэтгэл санаа одоо тэгээд эндээс цаашаа гэсэн зүгээр явах гэж хэрэгтэй. Тэгээд яг ямар ингэж мессежүүд өгөөд байгаа юм бэ гэдгийг айгуу тийм гол гарч ирж байгаа. Яриа одоо энэ подкастны бол ер нь бол
гол зорилго бол та бүхэндээ яг энэ подкаст сонсны дараа за энэ киноноос ийм авах хэрэгтэй юм байна, ингэж харж үзэх хэрэгтэй байна гэсэн нэг тийм хідэн ойлголтуудыг үзүүлэхэд болд бас ярьж байгаа. Тийм учраас чамд одоо үзээд амар гой санагдсан ч юм уу, ингээд айгуус тийм сэтгэлд үлдсэн одоо син те тэр киноны ингээд хэсэгтэй тиймэрхүү юм юу байсан бэ? За ерөнхийд яг син гэх юм бол яг нөгөө нэг 22-ыг хүмүүс заадаг шүү дээ. Ганди манди нөгөө алдартай ингээл хүмүүс сорох гад байдаг. Тэр хэсэг нь хамгийн их таалагдсан. Яг ингээд үзээд инжой хийсэн нь. Ерөнхийдөө болохоор ажигласан юм болохоор амьдралтаа арай их төстөө мөдөө гэж бодсон. Нэг хагас реалистик гэдэг чинь одоо бодит амьдралтаа төгцсөн. Бусад ингээл кинодыг харахаар ингээд жоохон хийсвэр санагдаад байдаг гэсэн тоггүй юм. Ингээд бүр ингээд хит ингээд гоё позитив төсөлцөн. Энэ болохоор жоохон ингээд муу талуудын ч гэсэн оролцсон байна да гэж бодоод. Аа. Одоо жишээ нь гол дүр маань болохоор амар ана ботсон зантай. Тэрийг амар олон хэсгээр гаргасан. Тэгээд бас зарим ойлгомжгүй хэсэг байсан. Яагаад зөвхөн ингээд тэр манаа сөвл ингээд Joy Gardner хүчээд ингээд амьдлын дараахлал ингээд явах нэг зам байдсан шүү дээ. Тэр зам замынхан дагуу байхад ганцаараа тэнцэн суунаад нөгөө the great beginning буюу ингээд агуу эхлэл лөө ингээд очицсан юм бэ. Тэрээс нь жоохон ингээд логик хөв надаа жоохон алдаатай санагдсан. Үлдсэн яг ингээд тэр болж байгаа хэсгүүд нь бол яг л бол нэг амьдралтай төстөө яг ингээд дунд нь оронгоо нэрэл бид нар иргэн тагт ийм хүмүүс байдэн шүү гэж бодхоо. Би ингээд үзсэн нь бол бас одоо үргэлжлүүлээд ингээд ярихад сайнээ ингээд унасгийн хэлж байгаа шиг амар тийм манай нас бас амар critical ингээд тансан байж тээ. Айгу тийм логик ингээд явах байсан. Ягаад ингээд ганцаараа ингээд дэшигээ ингээд яваач л явахгүй зүгтаад буцаад нөгөө нэг юу явчихж байгаа юм бэ те. Одоо ингээд юу гэдэг нэг тийм юм ярьж дээ. Тэгээд бас одоо тэр гол дүрийнх нь амар тийм selfish байсан, Америкчээсэн тийм байдлыг бас анзаарсан гэдгээ ярьж дээ. Ингээд critical талаас нь гэж харж байгаа бол би болохоор амар ингээд сурсан зүйлээ гэх юм амар тийм positive нөгөө талаас нь ингээд харж ярил л да. Энд дээр ингээд чи тэр өнөө юуг нь харсан уу? Ээж нь нөгөө нэг айгуу баярлалтай шүү дээ. Хүүгээ ингээд бүтэн цагаар багшлаач яа гэж өнөө гойд шүү дээ. Joe Gardner-ыг айгуу тийм та айгуу сайн багш байгаа болохоор манад ингээд бүтэн цагаар ажиллаач яа гэд. Тэгээ тэрийг очоод ээжтэй хэлсэн чинь ээж нь амар баярлал. Өстэй болж байгаа үнэхээр ашгүй дээ. Одоо ингээд гой ингээд ажилд орол карьер нь баг ингээд шидэгдчихлээ. Тэгээд ийм юм хэлдэм байлаа л дээ. Би энийг бас нэтээс ингээд уншдээ. Lord knows we need more teachers in this world. Гэт. Дэлхийд тесттэй багшаас багш л маш их хэрэгтэй гэдгийг бүр бурханч мэдчихэж байгаа үстэй гэл. Нэг тийм утгатай үг байгаа байхгүй те Монголоо. Тэр нь бас цаагаараа зүгээр ингээд халтхан хэдэн секунд ингээд хэлсэн үгч гэсэн цаагаараа аюу тийм гой том утгатай үг гэсэн маахгүй энэ киногоор харуулж байгаа. Багш гэдэг бол хүний амьдралд айгүй тийм нөлөө үзүүлдэг. Амар чухал тийм ингээд одоо ажлын force те. Тийм учраас хэдэж дутхгүй багшаараа одоо хэдэж илүүтэй гэж байхгүй гэсэн утгатай мессеж л ингээд бас яагаад байгаа юм учраас чи ингээд багш болоо яваа. Бүтэн цагаар ажиллаа яваа гэсэн утгатай ч юм уу. Тийм ингээд санагдсан. Наадхан чи бас анзаарах байсан. Чи болохоор яг ингээд багш болохоор тэрийг амарсаа анзаарсан байна те. Би харин эхлээд нэгт өөрөө бас энэ үгэнд амар харчаад амар дуртайсаа хоёрт ингээд нэтээс ингээд хайсан чинь яг авах хэвээр код гэдэг чинь гарчихсан аахгүй юм кинон дээр. Тэгэхээр би бүр яг мөн байна да гэж нэрээ тийм байна. Ингээд хэлж байгаа бүх үгэн ингээд сайн анзаарах юм бол нэрээ дандаа нэг тийм юм мессеж илгээд тийм санагдсан. Pixar-ын кинонууд бас энэ дээр ч гэсэн тийм харагдчихлээ. Тийм бас нэг гол санааг нь харангууд нөгөө за passion гэдэг юмыг яг юу гэж тэр кинон дээр ойлгуулсаад байгаа юм бэ гэдэг нь. Аа. Бас сайн уу. Эндээ болохоор ингээд passion гэхээр бидний яг хийгээд нөгөө бай joy буюу аз жаргал авдаг юм ихлэдэг байгаа болов уу гэж ойлголоо. Тэгээ ингээд сүнснүүд нь гэсэн чинь дараа нь болонгоо шал өөр мессеж юу ч хийж болно тэгвэл чамайг аз жаргалтай. Аа юу гэж чинь. Нэг арай өөр мессеж өгсөн байхгүй юу? Тэрнээр нь жоохон ингээд бас бодоод за чиний киноноос яг passion гэн юу гэж ойлгоо. Бидний юу гэж авч болно? Хүсэл эрмэлзэл л үү? Ингээд хиймээр байгаа зүйл. Гал дээр эрмэлзэл. Чи эрмэлзэл гэж хэлтуул хаан зад. Чи чиний яг ойлголт нь юу байв энэ киноноос? Одоо би болоход энэ кино анх ингээд үзэхдээ ингэж ойлгосон байхгүй юу? А одоо тэр нэг 22 гэдэг тэр нэг сүнс нь юу л spark дутаад тэр гэсэн одоо нүрээ ингээд дэлгэр явахад нүрээ тойролцох гэсэн мессежтэй та урд таа ингээд зүүцэн. Одоо ингээд healthy mind body ингээд битцэн хөтлөс
Тэг ингээд spark ингээд дутуу байна гэдэг гэсэн шүү дээ. Тэгээд spark гэдэг нь болохоор би нөгөө өөрөөр хүн ингээд гал эрмэлзэлтэй олчоод ингээд хүн болж төрөх ёстой гэдгийг л хайрлах гэдэг кино байх таа гэж утсан хгүй. Эхэндээ ингээд үзчих хад хүний одоо амьдрах утга учир чинь юунд дуртай, юунд сайн гэдгээ олоход л байд юм байна гэж ойлгоод үзээдсэн хгүй. За ийм л мессеж өгөх гээд байгаа юм байна гэсэн чинь хамгийн сүүлд бүр үгүй шүү дээ гэгээд яцаас би тэгээд хараа аа за за бас тийм чухал мессеж байна гэдгийг тэгснэ шал өөр бүр ингээд үгүй хүний амьдралын утга учир гэдэг чинь мөрөөдөлтэй байхтай биш шүү дээ. Яг хийж чаддаг юмдаа байхтай биш шүү дээ. Тэ? Гал мэрэлцэлтэй байхтай биш. Зүгээр л амьдрахтаа байхгүй юу гэсэн утгатай мессеж юм байна да гэж ойлгосон. Яг ингээд дууснаахан дараа. Зүгээр л өдөр бүр ингээд гоё гадаа гараал, нарыг хараал, агаарыг амсгалаал, сайн хайртай хүмүүстэйгээ өдрийг өнгөрүүлээл, ярилцаал, тэ? Гоё ингээд амьд байхыг мэдэрч чадчих л байвал тэр чинь амьдралын утга учир гэсэн үг. Тэгснээс хүн болгоо ингээд мөрөөдлөө биелчээл амдрал биелчлээ гэж бодох юм байдаг. Одоо ч тэр жог ордон ч гэсэгдэг шүү дээ, тийм ээ. Ингээл амар олон хүний урд тайзан дээр нөгөө нэг мундаг шүтдэг ингээд хөгжимчтэйгээ цуг ингээл яг өөрийнхөө хүссэн тэр ингээл концерт хийгээл, тоглолт хийгээл, тэгэл дараа нь ингээл амар гоё болох байх гээл тэгсэн чинь. Одоо тэгээ яах ингээл амар өөрөө ингээд мэдхгүй ерөөсөө тэр нь ингээд яг нэг тийм purpose нь байгаагүй, утга учир нь байгаагүй гэдгийг харуулсан яг тэр синерэ. Тэгээд яг тийм гараад ирсэн чи би ойлгосон аахгүй. Аа энэ чинь шатал өөр юм ингээд харуулах гэдэг юм байна гэд. Би өөгөө тэгэл баг дуусчлаа гэж бодсон юм. Жон тэгэл өөрөөгөө харуулаад амар гоё ингээд хүсэлтэд өрөөл. За за энэ кино дууслаа даа гэж тэгсэн чинь шал өөр мессежтэй байсан. Бараг эсвэгэрээ. Тэр мессеж нь бол амар таалагдсан л та ингээд. Бид нэр ингээд өөрөөгөө бас ингээд бодож үзлээ л тэгсэн. Жижиг юмд талууд ерөөс баяртай хүлээж авах болцсон. Одоо жишээ нь ингээд гой ингээд амдриал явж ангууд би юу ч юм уу тиймэрхүү юм хараад би юу гэсэн ингээд баярлахаа болцсон байсан байгаа байхгүй юу. Тэгээд сүүлийн үед нар жарахыг ч харав гой л санагдд юм байна. Юус ингээд байж л байдаг угаасаа байж байна. Яг ингээд бодлоо. Тий, тий. Тэрийг одоо англиар take it for granted гэж хэлдэг. Тэ юмыг ингээд одоо бид нарт тийм үе зөндөө байдаг тий одоо ингээл угаасаа л байж байх юм чинь гээд үнцний нэг үгийн дутуу үнэлдэг ямар нэгэн зүйлийн заавал бүр тэр нь хүнч биш заавал хүн байх алдгүй зүгээр л ингээл өдөр бүрийн ямар нэгэн байж болох зүйлийг тий гэхдээ ингээл тэр нь яг нэг өдөр ингээд хизээч алга болчих магадгүй гэдгийг юусэн ойлгодоггүй тий яг тэрнтэй адилхан энэ 22 гэдэг дүр дээр бас та бүхэн айгуу тийм анзаарч энэ танаа үзээсэй гэж үсэж чинь тэр 22 гэсэн одоо дугаартай сүнс арай ингээд бил одоо дэлхийд төрөхөд бэлтгэлэн болж байгаа тийм одоо сүнс тэгээд тэр бас айгуу тийм харагддаг штеп. Ерөөсөө ингээд амьдрахгүй тэр өөрөө тэр сүнс болохоор би ингээд амьдрахгүй зүгээр л шууд өгчмээр ингээд шууд зүгээр шууд яваач л явахшмаар гэсэн нэг өөрхөн тийм би ерөөсөө амьдрамааргүй байнгээ л өөрийгөө ерөөсөө ингээд бэлэн болохгүй амьр хичээ гэж хэлсэн. Гэтэ яг үүндээ ингээд жог артри би дороод амьдраад ингээд үдсэн чинь амьдрал гэж ямар гоё юм бэ гэл тийм нэг тийм ингээд хүнтэй ингээд ярилцаал суух тийм хүнтэй ингээл гоё пицца идэх хүртэл ингээд аз жаргал юм байна шүү дээ. Амьдралын утга учир гэдэг чинь ингээд зүгээр л пицца идэхтэй байд юм байна шүү дээ, тий. Газар ингээл хөвтөл нарыг харахад байд юм байна, тий. Ээжтэйгээ очиж ярихад байд юм байна ингээл нэг тийм юм уу. Одоо Joe Gardner тэр гол дүр нь амьдтай байхдаа хийж чадаагүй зүйлсийг 22 ингээд өмнөөс нь хийж өгөөд өөрөө тэр утга учирыг ингээд мэдрээд тэгээд дэлгэрээ явахад бэлэн болсон. Айгуу тийм гоё бас жижигхэн ингээд үйлсээр айгуу тийм гоё каноныхоо утга санааг харуулсан тийм мессежүүд байсан, тий. Тэгээд бас ингээл нэг сурагч нь байдаг өөрө жаатад амар дуртай. Тэгэхээр манай гол төр ерөөсө тоодгүй тэр хүүхдийг аа. Ерөөсө багшлахаа нэг тийм чухлаар авч үзэхгүй. Тэгээд тэр хүүхэд нэг одоо зүгээр би одоо жаатад баллоо гэдэг ирдэж штэ. Тэгээд тэр үед ингээд 22 өмнөөс нь ингээд ярилцаад бол хүнд ингээд хүнтэй ярилцах ямар хэрэгтэй юм бэ гэдгийг ойлголтой. Тэгээд бууж өгөх үе зөндөөч байна тий. Тэгэхэд ингээд өөрөө ингээд хичнээн мянга хусвч ингээд чадахгүй байгаа бусдын дэмжлэг хэрэгтэй. Хэрэг л амар бас зүг ойлгуулсан гэж бодож байна. Тийм бас айгүй тийм чухал юу байсан те хүнд зүгээр л нэг жоохон л дэмжлэг байхад те хүсэж байгаа тэр гой гал хэрмэлцлээ асаа чаддаг. Хаяа хүнд зүгээр л урам дутдаг те тэрэг айгүй тийм харуулсан гоё юм байсан. Тийм ер нь бол хараадах юм бол авах юм айгүй олон те хөөхөн кино байсан. Тэгээд олон нэг тийм анимашн айгүй тийм хөөрхөн смүүт хийцэн нэг тийм эвтэйхэн. Тэгээд ямар ч насны хүн үзсэн байх нэг тийм гоё вау гэж тийм бодохоор амьдралыг бас айгүй тийм томооруулж авч байгаа хүн бол баг айгүй их юм ойлгохоор тийм гоё мессежтэй кино байсан. Тэгээд соолыг бол бүр заавал баг хүн болгох үзэж байгаа. Одоо ихтэй шинээр гарсан учраас бас
хараахан хүн болгон бүгд үзэж амжааг байгаа гэж бодоод бас хоёлаа амжилт гал хийж инэ л та тий. Ийм ревю бигэн наа. Тэгээ одоо гэхдээ үзсэн ч гэсэн нэг дахиад нэг яг бидний яриг сонсоо дахиж энэ детальлуудыг анзаараад үзээд үзээрэй. Тэг юм бол бас өөр юм ойлгож болохгүй. Бид хоёрын ингээд бас анзаарах гарцсан байгаа юм их чинээр гаргаж ирэх юм лээ тий. Тий штэ. Incredible see үзэж яхад бас айгүй тийм хөргөн санагдчихсэн штэ. Тэр чи одоо хэдэн жилийн өмнө бүр жоохон батал үзэжсэн штэ. Дараа үед. Бараг 6-4. Угаасаа бас айгүй тийм гоё гэр бүлтэй ингээд нэг тийм юм шиг гэр бүлт ч гэсэн хүн болгоны өөр байдаг. Тэгээд одоо хүн болгон л өөр өөртөөхөө гэр бүлт ингээд incredible байдаг гэдгийг бас харуулсан нэг тийм хөөрхөн жоохон superficial ингээд жоохон ингээд панаалтай юм уу хийсэн ч гэсэн тэр нь бас цаавар айгуу тийм хөөрхөн мессежтэй. Эргээд харахад ер нь бүгдэрэг айгуу тийм хөөрхөн мессежтэй. Тэгээл хүүхдүүдээрээ үзээс сухад ч тэр найзуудаараа үзээс сухад ч тэр айлч насны хүнд айгуу тийм гоё ингээд догтлуулсан тийм гоё ингээд story нь байдаг гэж санагдсан шүү дээ. Pixar хчин. Харин тэгснэ тэр I was born to play jazz гэдэг jazz Joe Gardner ээжтэй ингэ тайлбарлахтаа миний ингээд энэ дэлхийд ирсэн шалтгаан бол би jazz тоглох байсан гэд бодоод байсан. Гэтэ тэрийг нь ингээд 22-т хэлэхдээ би jazz-ing хийж ийн гэлдэх гэж байгаа байхгүй. Тэнгүүт нөгөө 22 нь амьдрахыг ингээд jazz-лах гэд ойлгоцсон. Тэгээд Тий айгаа хөрхөн. Чи одоо дэлхийд явхад бэлэн болсон 22 тий? You're good at jazzing. Чи jazz-та сайн штэ. Чи бот бэлэн болсоо гэхдээ чи нөгөөх нь амар гурам авал. За гэхдээ нөгөө spark-ын дүрэл jazz-лахаар явлаа гэж тэгэл ингээл амьдрал руу ингээл ороод. Зүгээр амьдрах гэдэг зүгээр live гэж хэлэхгүй зүгээр jazz-лах гэлтэй. Тэгэл тэр нь ч гэсэн айгүй тийм хөөрхөн. Одоо ингээл бас энэ үг од болох л ах хүмүүс jazzing би jazz-лж байна гэлаа. Энэ тиймэрхүү бас тийм brand нэг тийм гоё үг байсан нь анзаарсан. Тийм. Наад тайм нь гоёс шүү. А бас ингээд энэ кинос явж байгаа юм. Бид нэр яг фэшна яаж болох хэвтэй мэ гэдгийг бас бодлоо. Одоо фэшн гэдэг нь яг чухал юм уу, үгүй юм уу? Эхэндээ яг ингээд амар чухал юм шиг харагдчихсан. Сүүлдээ ингээд ямар чухал биш ээ гэдгийг нь харуулсан. Тэр нь амар зөвч юм шиг аа. Одоо ингээд нэг жоон хүүхдүүдэд 10 жилдээ гоо хүүхдүүд ингээд алтартай хүмүүс чинь ингээд зөвлөгөөхөр ингээд өөрийнхөө ингээд ирмэлцлийг ол юу хиймээр байгаагаа оол гэл. Тэрийг л хийгээд байвал чи амжилтанд хүрэх гэдэг ингээд мессеж өгдөө штэ. Тэнгүүт зарим хүмүүс болохоор тэрийг нь үгүйсгэдэг юм байл л дээ. Ингээд зүгээр юу сайн юм олцоод тэрийг өрмөлцлөө болгоо гэдэг ингээд хоёр ингээд төрөлтэй. Тэнгүүт энэ кинонд болохоор аль алиг нь ингээд хальт хийцсэн. Тэгээд яг ингээд алиг нь ч зөв, алиг нь ч буруу гэж хэлээгүй. Тэгэхээр ингээд нэг хоёр ингээд эсрэг бодол бас энэ кинонд яваад байгаа. Тэгээд хүн бас яаж ойлгох нь вэ? Тийм харах өнцгөөс нь шалтгаална тий. Аль ингээд зүгээс харж үзэж гээд гэдгээ шалтгаална. Угаасаа бас Юурын бол ихэнх кинонд дээр угаасаа мөрөөдөлтэй байж тэрнийхээ төлөө ингэ тэмцгэл юм бол чи сайхан амьдарч чадна, амьдралыг утга учирвал тэр гэлтэй тийм юм харуулдаг бол энэ бол бас айгүй тийм эвтэхэн эсрэгээр нь ингэ харуулсан. Гэтэ бас тэр нь ингэ зүг буруу гэсэн байхгүй шүү дээ. Тэг хүлээж авч байгаа хүн л амин гоё. Нэрээ тийм юм ингэ харахаар. Тэг ингэ хоёулын ингэ харуулсан байхгүй. Тэнгүүт ингэ л за аль нь зөв, аль нь буруу гэдэг нь ерөөсөө сонголоогүй. Зүгээр яг ингэ л үзэж байгаа хүмүүс нь за гөөр хор ойлгохоор хэрнээр энэ киноны яг таалагдсан гэсэн үг юм байсан. Тийм. Ингээ сүйдэн бодоол ингээл үзчихэл анир тийм байсан байна даа. Аа. Гэжтэй. Ер нь тэгээ баян бас кино үзээд ахгүй юм хөөрхөн анимашн төр үзчихэж айгүй тийм гоё бас нэг тийм зүрх сэтгэл дэх тийм гоё релаксинг гоё юм болд юм байна гэдгийг айгүй анзаарлаа. Би бас нэг өөр төр үзээд байдаг учраас яг иймэрхүү Pixar-ын одоо жишээ нэг кинонод байх юм бол тэгээл ер нь л хүлээж үздэг л тийм. Гэхдээ ер нь ингээд ийм кино одоо жоохон ара үзгэж хичээх юм бол бас ийм гоё мессеж агуулсан зөндөө гоё анимашн байж магадгүй гэж бодоод тий. Тэгээд гоё өөр өнцгөөс харах нь гоё мэр гэж бодлоо. Тэгээд хамгийн сүүлд хэлсэн тэр коут бол бүр ингээд энэ киноны баг утга учирыг харуулсан дөө тий. Нөгөө Джогарт нар дахиад боломж олгодоо штэ. За та ингээд маш ингээд амьдрахын тулд амар хичээж бүр ингээд биднэрийн ингээд тэр 22 тусалж чадсан учраас бид нар танд дахиад нэг боломж олгоё гэд яг нөгөө нэг диважлын явах гэж байсан чинь тэгээ ингээд буцаагаад боломж олгодог. Тэгээд та буцаж одоо дэлхий рүү буцаж очиад юу ихээ мэдчихэв нөө гэлтгсэн чинь юу ихээ мэдхгүй л байна л да. Гэхдээ минут бүрийг гоё амьдрах болно. Минут бүрийг ингээд гоё хайрлаж амьдрах болно гэдэг нэг тийм I'm gonna live every minute of it гэдэг дээ штэ. Тийм. Тэр нь ингээд амир гоё шал нөгөө ингэж би өстэй жаасч болох өстэй би өстэй ийм пашентай би ингэх өстэй тийх өстэй гэжсэн үн чинь 22 та ингэ уулцсныхаа дараа би юу ихе мэдхгүй юу юу хамаа ахгүй миний юу хийх хамаа байхгүй гэхдээ би
өдөр болгоныг амар гоёор өнгөрүүлж амьдрна гэдэг ч аахгүй тийм. Тэгэл тэрийг сонсчихлаа юм бол тэгэл заа заа гэл киноны утга учир нь гараад ирж байгаа юм л та. Гэтэл яг тэр дундаа зөндөө процесс болдог тийм. Яг зүгээр тэр мессежийг харуулахын тулд амар олон процесс ингэ явдаг учраас тэр болгоныг нь гой үзээд шимтээд тэгээд амар гой зүрхэндээ оруулаад ингэ даваасаа гэж хүсэж байна та бүхнийгаа. Тэгээ дахин дахин үзээрээ Pixar-ын ч гэсэн бусад кинонуудыг үзээд зөндөө юм ойлгож магадгүй. Тийм. Тэгээ ер нь одоо хоёлаа конклуд хийгээд ярих юм бол амьдрал бол юу юм аа? Тийм passion бол биш юм аа, тий? Таны ингээд нэг тийм одоо утга учир гэдэг нь таны өөрийн чинь бүтээх одоо үг үгс гэсэн үг. Одоо амьдралын утга учир гэдэг нь та өөрөө бүтээн, та өдөр болгоны хийж байгаа тэр үйлдэл чинь л ингээд таны амьдрал гэсэн үг. Өдөр болго яаж амьдарч байгаа чинь л таны амьдралын утга учир гэсэн үг. Тэгээд та мөрөөдлөө биелчээд хүн амьдраа дуусна гэж байдаггүй, амьдрал үргэлжлэл байдаг юм байна гэдгийг бас харуулсан. Тийм учраас цор ганц мөрөөдлөд хүрэхийн тулд амьдрах биш. Аа амьдрах гэж мөрөөдөрөө. Аа юу гэсэн юм бэ? Таны тэ одоо ингээд өөр утгатай шүү. Тийм ингээд мөрөөдлөд хүрэхийн тулд амьдрахтай байна шүү. Би ор юу яриа, юу яриа, юу яриа. Гэтэ юу ойлгож байгаа байлгүй дээ. Ер нь үсгийн бас ойлгомжтой байна мессеж аа. Ер нь ингээд амар тийм афоризм мэдрэх баг хилээд байгаа юм шүү чи. Юу нэг толгойд бол тэгж бодоод байна. Гэхдээ дараа сонсоод юу бодоо? What's she talking about гэж магадгүй юм байна. Гэхдээ яг хуу тэгээ үнсэн үн нь бол ойлгож байгаа мэддэж байгаа гэж бодож байна. Тэгээ надад бол үнэхээр хувьтаа бол амар таалагдсан. Ялангуяа анимашн үздэг хүмүүс шал өөр өнцгөөс харж одоо тэр нэг киног яаж хийж байгаа тэр edit мэдээд хийж байгаа те одоо тийм одоо crash одоо бүтээн байгуулалт талаас нь амар гоё харж үзэж байгаа хүн шал өөрөөр үзэж магадгүй л те. Би болохоор зүгээр яг хуу цаад мессежийг нь амар тийм ухаж үзэх гэж оролцсон учраас надад бол хувьтаа амар таалагдсан. Тэгээд ихэнх хүмүүсийг бас амар гоо надтай адилхан их юм ингэж гоё цаад мессежийг нь харж үзээсэй гэж хүсэж байна. Насагийн хувьд final message. За багыл чи бүгдийг хилчлээ дээ. Гоё нэмээд critical да. Critical mind насаа. Тий, ерөнхийд бол ингэж юмыг бас зөвхөн ингэж киноноос өгч байгаа мессеж бишээ. Амангуутаа тэрээга бас өөрөө жоохон шүүгээд яг өөрийнхөө амьдралдаа тохируулж бодож үзээрэй л гэж хэлээ. Хүн болго өөрөөр хүлээж авах. Хүн болго өөрөөр юм харна. Тэгээ заавал нэг хүний зүг гэсэн биш. Одоо бит хоёрын ингэж яриад байгаа ч гэсэн яг 100% зүг биш. Тийм болохоор зүгээр бит хоёрын яриаг сонсоод давхар өөрөө үзээ. Тэгээд эцсийн дэмжлэлд өөрсдөө хийцгээгээрэй гэж хэлээ. Харин тийм. За тэгээд бит хоёроос анх удаа киноны ингэж review ярьж үзэжээ. Тэгээд айгүй тийм тодорхой айгүй тийм айс болох маш богинохон хугацаанд бүр ингэж хамгийн чухал мессежүүдийг нь түгээх гэж оролдлоо. Тэгээд Яг киноны процессын талаар Pixar-ын талаар ч юм уу тийм түүхэн одоо тийм ингээд яриадах юм бол бүр ингээд уртна гэж бодсон учраас та бүхэн бас үнхээр сонирхолтой байгаа бол яг ингээд кино хийж байгаа тэр production одоо жүжигчд гээд тийм гоо сонирхож судлангуудаа бас энэ подкастыг сонсох юм бол бүр илүү гоё шимтэж ингээд гоё хүлээж авч магадгүй гэж бодож байна. За тэгээд насаатаага дахиж айгуу удаан хугацааны турш ингээд хийхгүй байж байгаад хамт подкастыг амар гоё байлаа. Тэгээд дараа дараагийнхаа зөндөө олон юм анаа багийнхан бэлтгэж байгаа тийм болдог гоор бодлогийнхан маань тийм ер нь билдэж байгаа манайх ер нь цайжлах гэж хичээж байгаа тий айгуут юм дүндээ олон шинжилгээ хийж байгаа тийм бүгд бүр ингээл өөр өөр хэвчлэлтэй өөр өөр газар ажилладаг учраас дандаа ингээд бас коронавируслаад зүүмэр юмудаа дугаараараа гаргаж байгаа ч гэсэн цаг олох гэж бас тэр дундаа амир гоё шинжилгээ хийх гэж айгуу хичээж байгаа учраас та бүхэн минь гоё шимтэд сонсоорой тэгээд зүндээ олон гоё мундаг зочдодыг бас оруулна өөр өөр контентууд гаргана тийм учраас бидэнтэй хамт байгаарэ гэж хэлье. За тэгээд энэ удаагийн дугаар өндөрлөхөө. За тэгээд. Окей. За ингээд энэ удаагийн дугаарыг сонсон та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзъя. Баяртай. Баяртай.